Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний тодотгол 2030 он хүртэлх хөгжлийн чиг хандлагын бичиг баримтад зааснаар Улаанбаатар хотыг 8 бүс бүхий 47 нэгж хороолол 6 дэд төв 2 хотын төвтэйгээр төлөвлөсөн байна. Энэ дагуу Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр 2014-с 2023 он хүртэл 3 үе шаттай хэрэгжиж 6 дэд төвийг байгуулах юм. Хотын дарга төсөл хэрэгжүүлэгч нэгжүүдийн удирдлагтай уулзаж төслүүдийн явцтай танилцлаа. Төслийн 1-р үеишэнд Баян Ушуу болон Сэлэб дэд төвийг байгуулад байгаа. Харин төслийн 2-р үеишэнд Дамдаржаа Динжин мянга дэд төвийг ашиглалтанд оруулах бүгэд ажил 46%-аар явж байгаа юм аа. За Дамдаржаа дэд төвийн хүрээнд Сүхбаатар дүүргийн 16-17 дугаар хороонд 70.7-га талбайг хамарсан төлөвлөлтийг хийж барилга угсралтын ажлыг эхлүүлжээ. За Динжин мянгын дэд төв энэ хүрээнд 93 мегаваттын хүчхийн түлшээр ажилдаг дулааны станц зорих юм. За төслийн хүрээнд мөн Сонгоархын дүүрэгт 126 айлын орон соц аврах гал унтраах ангийн барилга барьж байгаа бөгөөд 650 хүний судалтай спорт цогцолбор гэр бүлийн хүчирхийллийн хохирогчийг түр хамгаалах байр 240 хүүхдийн цэцэрлэг олон нийтийн хөгжлийн төв зэргийг барих юм а. Төслийг л та нар хугацаанд нь дуусгаад өг. Нэгэндээ эхлүүлсэн байгаа юм. Цааш тааштай эхлүүлэх гэж байгаа төслүүд дээр бүр анхаар. Та жоохон том өргөн 70-аастай одоо хэмжээнд нь явуулах энэ одоо жишээ чиглэлээр бүгдээрээ бас ажлуудаа бэлтгэх хэрэгтэй. Уялдаа холбог анх хэвээр. Энэ чинь сунжраад байх тусмал орооцолтой их болж байгаа шүү дээ. Төрийн ажил бол төслийн ажил бол яг хугацаанд байгаад хугацаанд хүлээж өгчгөө явуул энэ араас нь янз бүрийн ихэл дагуулна. Энэ хөгжлийн банк шиг заваарсан юм болохгүй. Тийм учраас нэхэд байгаа. Хариуцж байгаа улсууд нь яг хариуцлага цаг тухайд нь тооцоо судалгаа хийж явах хэрэгтэй. Одоо жишээ нь Улаанбаатар хотод газар чөлөөлт бүгдэнд байгаа шүү дээ. Яг газар чөлөөлтийн зардалаас суулгаж өгөхгүй байна. Эхнээсээ. Тэр боцлохгүй тусмал нь оруулж өгөлд. Үнэхээр боцлохгүй тусан юм бол хэдэн хүн газар чөлөөлтөн дээр орох. Энийг оруулаад өгөл дээ гэж цаад улсуудтай нэрээ хэлцэл хийх. Өөрсдөө ойлгуулах хэрэгтэй ч дэрнэ. Тэм харин 3 дугаар үе шат буюу толгойд шархат дэд дүүгийн ажил 12%-аа явж байна. За үе шат 3% бол бид нэр толгойд шархат дэд дүүгийг барьж байгуулах хэрэгтэй. За одоогоор бол нийт ажлын явц маань 12% явж байгаа. За энэ үрээн толгойд дэд дүүг маань сонгон харин дүүргийн 1 2 34 35 дугаар хорооны нийтээ 153 га талбайд төлөвлөгдөж инженерийн дэд өвтс нийгмийн барилга байгууламжийг барьж байна. За автоцамын хувьд бол 5.7 км замун толготой төв төлөрсөн дулаан гамжинд холбохоор өнгөрсөн төлөвлөж 5.567 км дулааны шугам ажил хийхдээ төлөвсөн. За ус самамжийн хувьд 6.4 км цэвэр усны шугам, 7.2 км ариутгах тодорхой шугам. За ингээд цахилгаан байгууламжийн ажлууд, холбооны шугам сүлжээний ажлууд, за 5.8 км үерийн хамгаалалтын 70 сувгийн ажил. За нийтдээ 465 га талбаар тогтчл ногоон байгууламжийн ажлыг төлөвлөсөн байгаа. За одоогоор бол энэ 320 суралцагчтай бизнес инкубаторын барилга бол барилга угсралтын ажил нь эхлээд явж байна. 28% явж байгаа. 23 оны 4 сард ашиглалтанд орно. Төсөл 7 жилийн хугацаанд 5 үе шаттай хэрэгжих үе төслийн хүрээнд гэр хорооллын 100 га талбарт 1000 айлыг орон сууцч болох юм а. Төслийн 1-р үе шатанд бол 2022-24 онд Баян Ушуу дэд төвдөр одоо чөлөөлөгч хийгдсэн байгаа. 5.6 га талбар дээр ихний 110 айлын төлөвлөлтийг уур амьсгалын ногоон сангийн 37 шалгуур үзүүлэлт тулгуурласан ногоон барилгын ихний зургийг боловсруулад одоо бэлдсэн мөн шарад дэд төв дээр газар чөлөөлт хийгдсэн байгаа талбар дээр 440 айлын орос улсын төлөвлөлтийг одоо бэлдээд боловсруулсан. Ингээд төслийн 1-р үе шатыг энэ жил 2022 онд 2 сард одоо бид нар 2 сарын 15-ны дотор ихний 220 За чаашлаад үе шаттай хэрэгжүүлэхэд энэ онд бид нар чөлөөлт хийгдсэн талбаруудаар 660 айлыг төлөвлөхөөр эхлүүлэхээр бэлтгэл ажлыг хангаад. Тэгэд 2023 онд төслийн 1-р үе шатыг чөлөөлт хийгдсэн байгаа талбарууд дээр 660 айлаар одоогор бол бүх ихний 222 бэлэн болсон. Дараагийн 440-ыг бол бид нар одоо энэ үе шаттайгаар одоо дизайн төлөвлөлт одоо холбогдох техникийн өсөл бүх юмнуудыг боловсруулалтын хийгээ бэлдээд явж байгаа. 1-р үе шатны 2022-2024 он хүртэл хэрэгжих бүгэд Баян Хөшөө дэд төвийн чөлөөлт хийсэн газарт 260 айлын шархад дэд төвд 400 айлын орон сууц барих төлөвлөлтийг боловсруулжээ.